Айц юм уу? Бороо аймаар байна уу? Би агаараа за юу ээж чинь энд байна. Одоо аймаар бороо орж байгааг мэдэж байна. За, Монголын элчин дээр юм хүүхдийн өрөө байдаг юм биш үү? За, одоо нэг юм ууя та, би бүр уусч байгаагүй гарцсан. За, egg drop идчихье. Та-дам. Йоо, яг бүр харь гаригийн юм шиг харагдсан шүү. Хаанаас нь ирсэн гэдэг чи. За, бид хэд элчин орчоод одоо ингээ буцаж байна. Тэгсэн чинь араа би нэг нүднээ нас сормосоо хул аячихлаа. Аймаар сонин далийн наацсан сая машинд нааж байгаа. За одоо энэ талаасаа ярь гэж юм шиг. Манай такси гэж жолооч бүр нэр бараг. Миний хогооны багч гарч ирсэн. Аа, шидлээ шидлээ. Аймаар үл. Нөгөө нэг компьютерийн хажууд нөгөө ирж зогсохдоо бүр бууж гарч ирж хүрээлтэй. Аймаар ирж хүчтэй. За. Бүр цагаан үстэй хүүхэн шүү дээ. Би яг ингэсэн чинь нэг юм солонгос залуу шиг харагддаг. Яг нэг ингэж ингээд байсан чинь нэг Харин тэгээ чамайг акцент гэдэг байгаа шүү дээ. Би акцент. Нээрээ тэгж кинон дээр тэгж ажилладаг шүү дээ. Гэсэн ингэж ингэж яаж манай татснаа гэж ороож мороод. Гэхдээ дээр үед яг хүмүүс тэгж ажилладаг гэсэн юм уу? Тийм. Нээрээ үү? Тэр чинь аймаар заваан биз дээ, гараараа ингээд. Тэг би ингээд гараараа ингээд татчихснаа ингээд буцаж чимхсэний ингээд хийг нь ингээд так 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 гэдэг. Тэгэнгүүтлээ. Тийм, тэрийгээ буцаж ажиллаад байдаг. Чихэндээ хийгээд ажилладаг. Тийм. Ингээ авснаа ингээд чихнийхаа дотор хийж байж байжснаа нөгөөдөх авснаа буцаа гараа нь орчиж. Би гайхлаа шүү дээ. Нээрээ тийм үү? Тийм шүү дээ. Ган орчт юм уу? Тийм шүү дээ. Ингэж ажиллахгүй байж байгаад ингэж байгаа. Тийм л дээ, ган амтдаг. Ган амтагддаг. Йоо. Хөөе, тулгаа манай охин дээр тамхины бант гарч ирсэн. Йоо, оруулных нь энд ингээ бат гарцсан байхгүй юу? Тэгсэн чинь тамхины бат гарч ирсэн. За, гэртээ ирлээ ёо. Аймаар бороотод гараад өстө бороогүй үед хүрч ирлээ. Өглөө одоо ойрд бороо ороод тах тий. За, манай охин бол нэг сар хүрээгүй ээжтэй ажил амжуулал итгэмжлэх энэ тэр бич. Алж өгч. Дэлхий дээр ирсэнтэй 27. Өнөөдөр Монголын элчин орлоо. Оо, энэ яг бүргер шиг үнэртэж шээ. Би тэр egg drop-ыг газраас нэг сэндвич авч үзлээ. Монголд нэгдэх юм шиг яасан юм мартчих. Би чамд beef тэй, cheese тэй энэ тост өгсөн. Nice. Энэ болохоор юутай билээ? BLT. 좋아? 너무 좋아. Манай хүн үнэхээр сайн байлаа, бүр нэг ч ойлгосонгүй. Тэн дээр ярьж байхдаа аймаар хөөрхөн гээд нэг удаа тэгсэн. Бас зэрэг хүнтэй шүү. А, тийм үү. Энэ сонир тэрнээс идэх үү? Биш, энэ мах нь угаас өөрөө сонгинотой шугамарч бүлгүүг юм шиг. Аа яа яа, бүлгүүг. Солонгост одоо цаг агаар ёстой гоё болж байна. Өглөөний бороо л болчихвол. Гэхдээ бороо ороод гоё чиглэл гоё юм уу? Би одоо зүүн мөн яг дэлбэрлээ. Юмаа идэж төхөхгүй бол. Тэгэхдээ угаасаа ингээд юу гэдэг юм бэ? Би ингээд хэзээ хөхүүлэх үү гэж мэдэхгүй. Яг угаасаа ингээд хүүхэд нь өлсөж байгаа юм шиг. Яг ингээд мөөм өгөх ёстой гэл миний мөөм ингээд цаанаасаа ингээд цагийн хуваарьтай юм уу ингээд яг дүүрч эхлээл тэнгүүд аа за хүүхэд хөөх болж байна даа гэл. Тэнгүүд яг угаасаа хүүхэд яг ингээд жоох уйлганаал яг хөхдөг юм. Энэ гэхдээ ингээд зүгээр л нэг сандвич нь 6000 энэ тэр байсан. 7000. Яг гоо. Амар амар сонирхолтой. Цоргиж байгаа үстэй. Тийм ээ. Би тэр одоо тэр л идсэн баг та airport тэр. Гэхдээ би Shake Shack идэж байгаа бичлэгээ YouTube дээр тавьж байсан байхаа. Ээжтэй зүг явчихсан. Тэгээ сая элчин дээр оруулж байгаа амар трэт чи ингээл. За. За гэж. За сайхан та хоёрыг гаргачихад ланчинд орноо. Тэгэл юм өөдөөс юм яриад ажилласан чинь надад аймар гоё юмсан. Надтай ингээд хүн юм яриад монголоор би чамтай ярьсан шүү дээ монголоор. За нэр мөрөө шалгаарай. За тэгэл ланчинд орч. За тэр хайгуур байгаа хүмүүсний 30 хэрээрээ гэж мөрөө тэгэл надтай юм ярьж мэрэ. Аа энэ хоёр хүний нэр дээр байгаа газар юм аа. Би бүр ингээ аймар гоё юм яриулмаар санагдтал ингээл зогсоол байсан. За тэр нэр мөрийг шалгаарай. Мөнх тулга. Гэж. За номд төгсөө одоо ингэ чи энийг чи сайхан шиг копи даа гэж хэлсэн чи аймар гоё юм. Аймар дотно. За яг зэрэг тавьж байгаа л копи чи. Гэж аймар гоё. I was like, wow. Энэ юм хийж байхдаа тэгж ярьж хийх гоё гэхдээ би яг тэгдэг те. За паспортыг авчих гэж хийж байгаа юм аа. Үйлдэл ярьдаг юм. Би яг тэгдэг шүү дээ. За нэг сайхан кофе уугаадах гэл тэгвэл тулаа ингээд. За нэг сайхан суучих. Сайхан амарч. Аймар гайхдагсан те. За нэг сайхан тэгээ кофе уучих гэсэн. Яг ууж байгаа юм аа ингээ ууж уучих гэж ирж мэрээд. Too much. Чи өлсөн үү? No. Би бол гараал ийшээ. За би сая найзтайгаа бараг 2 цаг гутар ирээд. Тэгээд амиа унтахгүй байна. Амин өдөр унтахгүй байвал үнэхээр сайн байна. Тэгээд өдөр унтахгүй байна. <laughs> Бараг 2 цаг сэрүүн байлаа. За тэгээд уржигдраас эхлээд гараар ингэ юм атгаж эхэлсэн. Тэгээд миний ингээд цамцнаас ингээд зуураад эсвэл өөрийнх нь цамцнаас зуураад эхэлсэн. Тэгээд тэр аймар хөөрхөн. Тэгсэн чинь өнөөдөр яг сая ингээд өөрийнхөө ингээд хурууг ингээд хардаг гэнэ гараа ингээд. Тэг өдөрт нэг нэг юм сураалын тий. Юмнаас ингээ атгаж байгаа нь аймар хөөрхөн за. Цамцнаас яг ингээд зуурч муураад тэр нь аймар хөөрхөн тий. Атгалт ингээ ороод ирсэн байна. Булчингууд нь ажиллаж эхэлж байна. За тэгэлээ гэл дуу гаргал тий. Ээж байгаа ширтэл, аавыгаа ширтэл. Йоо, энэ нохойнууд ямар хөөрхөн бэ? Энэ нэг хар зам одоо бүр тоглоом уу? Манай охин гадаа гарч болдог гэсэн чинь үнэхээр амар байна. Тэгээ дээрэс нь бас толгойтой үйлдээ сурчихсан чинь бас аймар амар байна. За баг багаар ингээд milestone-ууд ингээд биелээд тэгээд гоё байна. За би хүнсээ цуглуулад ирлээ. Би бүр өөр орчинд цуглуулъя. За эхнийх нь би өндөг авсан. Ийм хоёр карри соус авсан. Ийм хоёр ундаа авсан. Тараг орой өлсөд орой яаж өлсөд өглөө идэх зайц 1 кг. Тэгээ ийм ундаа авлаа. Тэгээ нөгөө заримдаа цангаад идэх. Тий. Тэгээд сүү. Ингээл болоо. Энийгээ даах гэж боо юм боллоо. Чи зүгээр л баахан ус аваад ирсэн. Хүүхдээсээ хүнд юм өргөж болохгүй гэсэн би одоо хүүхдээсээ хүнд юм өргөчлөө. За яах. Чамайг хэр хугацаанд тэгсэн? Одоо энэ чинь оёдол задрах шүү дээ. Зүгээр миний оёдол идэгцэн байгаа. За, будаа ахлаагаад хоёулаа карри хийж идье. Яа, чи яг ингэ God mother. Яг энэ чи. Муу суюу. Чи яг ингээд ингэх юм шиг чи ингээд. Чи ингээд. Тэгс чи мөөмнөө. Чи ингээд энэ чинь сууж та ингэх юм шиг. Жоо сууж. Тэг яг light. Аа. За, бараг чи өөрөө хийчлээ. Тэг мөөмгөл болгосон шин. Дүрдээ бас орчих юм аа. Жүжигч юм аа. За, юутай надад биш яг гоё ингээд яг гоё ингээд татуулж байгаа юм шиг. Ха. Явла. Са. Аа.